Давшаага ирээд iPhone та болсон бүх хүмүүс баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе. А iPhone та болоогүй бол сэтгэлээр хосоо хэрэггүй. iPhone-ы төлөө өрсөлдөж исэн оноо болгоны чинь буцаж сэргээгээд Австрали руу хосоороо явах эрхээ төлөө өрсөлдөх боломжийг нээлттэй бололоо. А та оноогоо эрхэн сэрсэн ингээд ингээд чадварчшоо. Давшаага ирээд Австрали руу.